Монголын рок pop хөгжмийн үрлэгийн шин дуу хоолой My Voice эхшиглэж байна. Дуу бусдад жив үр ургуулдаг, дуу хэн нэгэнд сэтгэлийн их хүч, ун зориг хайрладаг. Дуу хөгжим хайр дурлал, хүсэл мөрөөдлийг хөглөдөг. Дуу хөгжим бол тасар шүү, мөн хэн үргэлжлэл. Хөгжмийн зохиолчийн ав яс билэг онгод хиймэр ур чадварын илэрхийлэл уран бүтээлийнх нь тод, сод, талс тулсан дуу бүтээлүүдийн нэгэн үйлчлэл. Яруу найргийн гал дүр урлаг дуу хөгжмийн ертөнцид алдар нэрийг нь сонсоод бишрэн хүндлэм уран сэтгэмж үгийн яруу талсхийг урлын бүтээгч шижир ав яс нуудтай хамтран төрөвсөн шилдэг бүтээлүүд. Энэ бол кино жүжигийн дууны ертөнц. Монголын театрын урлагт рекорд тогтоож шилдэг амжилт үзүүлсэн олон нарын тайцны шилдэг үтээлүүд. Бодол оюунд тань гэгээн дүрээ мөнхөлж үлдээсэн тайцны урлагийн жинхэнэ баатруудыг магтан дуулъя. Хүний зүрх сэтгэлийн нандин утсыг хөндөж хоног шүүлдсэн үзэгчдийг байлдан дагуулсан үе үеийн шилдэг кино бүтээлүүдийн аялгууц дуу хөгжмийг ахин нэг дурсцгаая. Тайц дэлгэцэн шилдэг бүтээлүүдийн төгс зөвцөл, амин сүнс болсон дуу хөгжмийн бүтээлүүд ахин амлах гэж байна. Сэтгэлд хоногшиж, дурсамж хөглөх, цаг хугацаагаар аялуулах шидтэй дуу хөгжим таны сонирт хүрэхэд бэлэн боллоо. Он цаг, орн зай эзлэх хизээчүүл тасран Монгол аялгуу My Voice. Монголын соёл урлагдах чөлөө сэтгэлгээний ертөнцид оюун ухааны шинэ хувьсэлийн хүсэлтэд хөтлөгдсөн. Дотоо сэтгүүл нь жинхэнэ утгаараа уран бүтээч хүний мэдрэмжиндэг онцгой сод нь нулимс урсаж, ууж хайдаг төрөл хүмүүсээс кино жүжигийн уран бүтээл төрөлөг үйл. Оюун ухаан сэтгүүнээс төрж гарсан тайз дэлгэцэн шилдэг бүтээлүүд My Voice-ийн тайзнаас ихшиглэж байна. Монголын орчин үеийн залуусын шилдэг дуулалт яг одоо үзэгч та бүхний сонирт хүрэхэд бэлэн боллоо. Дуу хөгжмийн ертөнцөөр аялуулах My Voice Show нь тавтай морил. My Voice наадмын эрхэм хүнд дэшүүгч. Ноён Амсрайн Танхойг. Жинхэнэ урлаг, уран бүтээл гэдэг найзын дундаа бүтэлдэг юм аа. Жинхэнэ уран бүтээлч бол унаж, ойлж байж босчихдгийг. Чинд дамбийн бичиг хурлаа. Урлагийн энэ хатуу ширүүн, энэ салбарт, энэ талбарт жинхэнэ авьяастай бас нүрийг хөдлөмөрч хүн л шалгарна. Батмунхийн Чин Бат. Бид бүгдээрээ дуу хөгжмөд байна. Гэхдээ дуу хөгжмийг эзэмдэх чадвар бидгүй хүн л байна. Би яг биднийг байна. Дугаартай пагам дуламтай үзэгч та бүхнийг уулзалж байна. За энэ бол миний ажлын өрөө, миний хамт олон сууж байна. Манай хэлцэл нийслэлийн өмчийн харилцааны газрын мэдээлэл технологи хэлцээгаа. Гол үйл ажиллагаа нь болохоор гадаад дотоо сүлжээ болон 6 дүүргийнхаа сүлжээний аюулгүй байдлыг мөн ажлаа яг нэгэн жигд явуулахад нь гол үүрэг гүйцэтгэдэг. Бүх төсөл хөтөлбөрүүд энэ хэлцээр манд дамждаг байгаа. Пагам маань манай хитэс дойтон байхдаа дадлаг хийжсэн. Тэгээ ерөнхийдөө анх орж ирэхээсээ л ажилтаа их нямбай, чамбай хөвгөлтэй. Тэгээд бас дээрэс нь их урлагийн авьяастай. Тэгээд My Voice гэх тэмцээнд оролцоод бас нэлээд амжилттай явж байгаа. Цаашдынх нь одоо уралдаан тэмцээнд нь өндөр амжилт хүсье ёо. 10 жил байхдаа Бистрадын дуучин өвлөн бүжигээд тэмцээнүүдэд оролцдог байсан. Дуулаал бүжиглэн хөгжим тоглоно гэд хөөхдөөр юм болгонд бүх зүйлд л хүчээ үзгий үздэг байсан. Миний ээж байна. Юм болгонд дэмждэг. Тэгээ баг ингээл хаяарж байгаа шантарч мандрах юм бол намайг аюух хүч өгдөг, зориг өгдөг. Жур газар зохион байгуулагч кадастр мэрэгчлээ шүү дээ. Шаал өөр мэрэгчлээ одоо урлагаас уу шалах хол мэрэгчлээ. Гэхдээ яаж энэ
гоё дуулаад байна. Тэгээд одоо ажлынхаа хажуугаар чи төрөө албагчтай мэдээж маш ажилтай байгаа. Тэгээд өглөөнөөс орой хүртэл ажилладаг шүү дээ. Ажлынхаа хажуугаар бэлтгэлээ яаж бацааж чинь бэлтгэлээ хаана ер нь хийдэг бэлтгэлээ? Бэлтгэлээ ер нь бол гэртээ тэгэл ажил руугаа их замдаа ерөөсөй байнга энэ дуугаа сонсоостай. Гэтэ тэр дуушны дууснаар юм биш. Сонсоостай. Одоо яг энэ 3 дахь шатнд орохт бол би нэг багштай бэлтэж байгаа. Одоо бол яг бэлтгэлийн байрндаа бэлдээд яг мэрэгжлийн хүмүүс зөвлөгөө авч байгаа. Өмнө нь дандаа өөрийнхөө мэдрэмжээр л явж байсан. Одоо бол шал өөр. Мэрэгжлийн хүн гэдэг маш өөр. Маш их зүйлийг өгдөг. Хэр сандарч? Сандрахгүй байна. Ийм үү? Ерөөсөө ч сандрахгүй. Нэгдүгээр шатны дээр ч сандраагүй. Одоос нь сандрахгүй. Их хэцүү дөө. Маш их хоолой шаардсан. Дээрээс нь бас их юм дотор шаардсан дуу юм шиг надад санагддаг л та. Энэ дууг одоо тайзан дээр амьлуулахад, амьдруулахад одоо бас дууч үнээс их чадвар шаардах бах. Хэр сайн бэлдсэн бэ? Яагаад энэ дууг сонгох болсон бэ? Яагаад тэр мэдээж л дууны тэмцээнд орж байгаа учраас өөрийнхөө бас хоолойны чадварыг харуулъя гэдэг утгаараа энэ дууг сонсон. Яагаад тэр жүжиг киноны дуу гэдээ ингээд сонсоод үзэхэр хүмүүс юу нэг Антигоног нэг их сонгохгүй бах гэж утсан л даа. Нэгдүгээр шинд миний сонгосон дууг маш олон хүнд болсон. Энэ удаад би ийм сонголтыг хийсэн. Өөр амьлуулж дуул чадах бах, өөртөө ихтэй байгаа. Эмэгтэй хүн эрх чөлөөний төлөө хайр сэтгэл хүртэл зөвлөсөлж байгаа. Тэр эмэгтэй хүний тухай гарч байгаа юм дуун дээр. Антигоно, Паган Долон. Thank you.
Антигона тайзан дээр маш гоё харагдчихэ. За, ямар ч байсан энэ удаадаа бол тэнцлээ. Дараагийн удаа одоо юу гэдгийг ур чадвараа дэвшлүүлэх маш их хичээц зүтгэхийг бодорой. За, харин бодно. Ямар тач байсан минь их том бас их хүнд дуу сонгосон байна. Тийм ээ, бас тийм амар дуулагдах дуу биш байха. Тэгэхээр чи бол өөрийнхөө хэмжээнд бол өөрийнхөө боломжийн хэмжээнд бол бас сайн бэлдээд сайн дуулаад хүргий гэсэн одоо чин ирмэлцэлтэй байсан нь бол харагдчихэ. Аа, миний хувьд бол энэ удаа тэнцүүлж байна. Дараагийн шатндаа сонгох дуугаа бас нэлээд сайн тооцоолж бодороо. Дараагийн шат чинь бол 3 дугаар шат шүү дээ, тийм ээ. За, амжилт хүсье. Үнэхээр одоо мэрэгжлийн биш гэхэд бол чи маш сайхан дууллаа шүү дээ. Үндсэндээ бас мэрэгжлийн төвшөнд өнөөдөр олон чиний өмнө мэрэгжлийнч дуучид гарлаа, мэрэгжлийн бус дуучид гарлаа. Мэрэгжлийн дуучидаас нэг их дутхгүй дуулж шүү дээ. Тэгээд газар зохион байгуулах ажилчин бөгөөд уран бүтээлчин хамгийн том амжилтыг хүсье. Хичээгээрээ олон тэнцэн. Баярлалаа. За, амжилт хүсье. За, тэгээд амжилт хүсье. Том давааны ард гарлаа. Гэхдээ дахиад бас 3 дугаар шатны шалгуулалт цаана хүлээж байгаа. Бэлтгэлээ сайн базаагаарай. Эргээд бол. За, баярлалаа. Loves music. My voice. Сайн байна уу? Өнөөдрийн мэдээ өргөе 123% дугаартай Улаанбаатар эрдэн мөрөн. Хар санаа ба харс. Гарцаагүй үнэн ч хайрам би чамдан үгсэн юсэн зүрэг сэтгэлээсээ ганцхан олдох амьдралаа хамтдаа туулахыг хүссэн юмсан хамтдаа хайрлахыг өрөөдсөн юмсан хамтдаа дэдэлчрийг тэмүүлсэн юмсан зүрхмээ үзэгстэй бодит үүдэн чүлөөний нарын чүмүүдэ зүрхмээ
юу болоод өнгөрвөө юм чинь гэдэг шиг. За та хоёр бол нэг л нийцсэнгүүдээ хоорондоо тэр төгөлдөр хуурч хөө бол буруу аккорд тавлал чамаа гэвдэл үмүүлэл чи өөртөө маш ихтгэлгүй болж байна. Яасан их чиржил болд юм бэ? Ингээд яг нэг юм сонсоход нэг жоохон хэцүү л явлаа. За би итгэсэнгүй. Өчтөр хамт нийлсэн. Тэгээд цаагаа тэнцсэнгүй. Copy-paste гэд дуулцсан яг тэр хэм маягийг сайхан хэлбэрчлээ. Яг дурайгаал одоо ихэнхэн тэгээд нь шүү дээ. Чи тэгэхэд бас нэг за зин дууг бас нэг зүрх сэтгэлээрээ оруулаад өөрийнхөө нэг бас дуулах гэд үзье та гэж эрмэлдсэн юм шиг байх юм. Надаа тэгж сая сонсогдлоо. Тэр утгаараа бол бас чамайг дэмжмээр байдаг. Орчин цагт энэ техник их хөгдсөн цагт копи паст шиг амрах юм алга шүү дээ. Тэгээд чи бас нэг тийм дөрөв нэгэн орлоо маань их сайхан хэллээ шүү дээ. Хорвоо дээр хосгүй ганц л байдаг гэж. Тэр хорвоо дээр хосгүй ганц гэдгийг бас харуулах гэж оролдож байгаа чинь би тэнцвэлээ. За яг та хоёгийн хэлдгээр яах гэж өчигдөр нийллэгдээ гэж хэлэв гэдэг шиг би бас чамаг хэрвээ илүү бэлтээд цаг зав зараад ороод ирвэл нь бас одоо өнөөдрийн энэ дээр байснаасаа илүүтэйгээр бас өөрийнхөө ур чадварыг харуулж чадах юм болов уу гэж бас найдаад байна. Тэгээд их чинь чамд боломж олгоо. Маш их баярлалаа. Мэдээж сандардаг юм байна. Тэгээд сандраа айлуулах, айдсаа айлуулах. Тэгээд мэддүүлэхгүй тул дайлуулах хичээлээ. Өчигдөр ээжи маань мэдсэн өдөр байсан. Тэгээд айгүй сайхан өдөр өнөөдөр нэг найзын маань мэдсэн өдөр. Тэгээд тий айгүй сайхан өдөр. Тэгээд би ээжтэй минь хөргмөрөө. Тийм. Гэтэ өнгөрсөн ч гэсэн би өчтөрхтэй ээжтэй минь хөргцсөн байгаа. Тэгээд өнөөдөр бас ахаад минь хөргчээ. Тий. Цэнгэрлэгцээр минь хөргчээ. Тэгээд хамгийн дотны хоёр хүнийхэн төрсөн өдөр болж байгаа эдгэр өдрүүдэд бас My Voice яг зохиогдож таардаг тий. За тэгээд амжилт хүсье. 3 дугаар шатндаа илүү сайн бэлдээрээ. Манай шүүгчдийг тэр дундаа сая үнэмшээгүй чимба шүүгчийг 3 дугаар шатндаа өөртөө үнэмшүүлээрэ гэж хүсье. За үнэмшүүлэх гэж хичээнэ. Утсан юмс сэтгэлээси Ургамаас цэцгэлэж дэлфэл хи Хамстан үцхийг утсан юмс Хамстан хайлхийг тэм усан юмс Хамстан мэдрхийг хүссэн юмс Сэтгэл би Тэмгэ шилхэээ Хуверс сэтгэл ихч ногтож тийш хийе зүрх мэ Эсчис мөрди урсагди эргүүч буцаа чадахгүй зүрх мэ чадахгүй Хоршихгүй хэзгаар хүн болж төрсөн юм чи Одох одохгүй хэзгаар үслээгүй тэг хавилин мэ Хэд сүүж чиш эмгүй хайраа хүртө бүлдээ Тэнгэр мүхүд цилэмэ За тэгш үү та баяр хүргэе. Миний хувьд бол тэнцгэр дууллаа.
сайн шин сумын 4-р цэцэрлэгийн дууны багш гэсэн. За одоо шамнар нь ингээл үзээд сууж байгаа дээр цэцэрлэгийн хүмүүс ч ястаа эдэл ястаа сэргэлэн цаваанаас дээр гинэ хонгор байж байгаа. Багшигаа ястаа жинхэнэ сэтгэлээс дэлж байгаа. Чамд бас их тэм өглөө. Сайхан дууллаа. Тэг өөрийнхөө хэмжээнд бол их сайн билдсэн байна. Тэмцлээ. Баяр хүргэе. Гурван дэмцээ. За баяр хүргэе. Тэм бидээ, нэр бидээ. Бишүү. За баяр хүргэе. Гоё дууллаа шүү дээ. Зоригтой үлээ тий. Манайхаа зоригтой байсан. Өнөөдөр бас дуулах жоо бортоор нь байхгүй байсан. Анцаараа дуулсан. Одоо өнөөдөр UBS TV-г үзэж байгаа хамгийн дүр нэгнэнд үзэж байгаа гэртээ телевизээр харж байгаа жинхэнэ чиний шавнар үзэж байгаа шүү дээ. Нөгөө жижигчүүд. Одоо тэгээд хамгийн гадагташж байгаа. Багшигаа хараа. Тэд нар бол хамгийн гадагташж байгаа чиний танд 239 шав байна гэсэн тийм ээ. За тэгээд аав ээж нэмэхээр 5600 700 чиний дэмжигч нар байна. Тэгээд амжилт хүсье. Үсний засалт басад бол амар гоё юм шүү дээ. Гоё тийм. Цаашгүй. Өвсгөөчд одоо маш их гоё бие бэлдэж яж байгаа. Гоё дүүбл, гоё палачтай ямар гоё гоё гарч ирж байна. Ирчүүд бол яг оо тэгээ гурван талаас нь цоцоо олоор манай чинь аваа иччихээ. Гоё. Гоё явж байна. Гоё. Өвсгөөтэн тэнд юу яваад байна? Тийш юу хараад байна? Тин тим бэ. Манай ихнэр хөөхдөөсэн. Аа, ихнэр хөөхдөө юм байгаа гинэ. За. Гав. Оо, тэнд сууж байгаа юм байна шүү дээ. Ямар гоё юм бэ. За. Ихнэр хөөхдөө тайцтлаа. За данч нүдэн бүр ийшээ гүгэд исэн. Харин тийм байна. Байс байс. Эхнэр хүүхдээ аваад ирсэн байна. Ер нь хаа газар хүүхдтэй холбоотой. Урдлын юун дээр бас нэг залуу цэцгтэй холбоотой байсан. Энэ залуу манад өр хүүхд. Тэр баян. За. За гэрүүлэх гараад гараад тэр. Манай өнөөдөр бас дэмжигчтэй. За. Өнөөдөр манай My Voice хитцэний хамгийн бяцхан үзэгч бас хамгийн бяцхан дэмжигч маань аавыгаа дэмжиж түрээд ирсэн байна. Я таагаар уу таац чиг сайн сайхан бүгдийг үсэр өёо. Амьдрал баян, амьдрал баян. Тэгээд энэ их амьдралын одоо сайн муу сайхан муу хорвогийн жаргал цулдан дундар гар гараа барьж яваа та хоёр таац чиг үсэ, амжилт үсэ. Энэ бяцхан үрдний эрүүл ингээг үсэ. Баяр хүргэе. Баяр баа. Нөхрөөрөө багархаж байна. Хамгийн сайхан. За баяр хүргэе. За чигэр За баярлаа. За баярлаа. Ирүүлэг хаачихсан сайн сайхан бүгд өсөрөө. За дараагийн шатанд амжилт хүсье заяо. Эрчтэй уран зөрөгтэй. Хүүхдүүдийн заяа төсч байна. Хүүхдийн заяа төсч байна. Үргэлжлүүлж гээ. Баярлаа. UBS телевиз үзүүлж байна. Үсэг өнөөдөл зөвлөг тэмүүлэл энэ бол миний дуу хоолой. My voice not me 2 дугаар шатны шалгаруулалт. Одоо тэдний үдэш. Шинэ дуу хоолой сэтгэл хөдлөл. Одоо хамтдаа шүү. Шинэ дуу бид хамтдаа дарам дуулан тэдний бахархан хүндэтгэн баясан хүчилдэн хөгжилдэн нэгдэн бас үнэлж дэмжин. Амбаяр нэг л юм өгүүлж байна да. Энэ сайхан 2 дугаар шат жүжиг киноны дуунууд гэдгийг бол маш их зөв тусгасан бололтой юм. За үзүүлээд өгнө шүү. Нор саран сиру хонсо хазо яна гүсэлтэ намаган жаргана хэримэн гашуудан жирэгнэ хэтмэн чи би хойин гэрум сэтгэлмэ Yeah,
чи сайхан юм нэг шулуухан гэл ингэж явсаар байгаа л дуусчлаа. Бүр нэг гоё тэр мэдрэмжийг бол би чамаас авсангөө тийм болохоор тэнцсэнгөө. За гамбайраа ямар тач исэн өнөөдрийнхөө уралдаанд ачаал бүгд л өгөөд найзууд нь тий тусалж байгаа нь. За тий найзууд нь баяр хүргэе. Их сайхан бүжгэлж байна. Баяр гоё биш юм даа. Тэгээд оролцож байгаа чинь бас баяр хүргэж байна. Уу одоо би ингээ хүнээс юм чи баглаа улаан сарна авцсан хүн одоос үгүйгээ илчгэр жоохон нүур халуун байна. Одоо би бол одоо Yesл гэд хэлээ одоо тэгээ хов цаяг нь хоёгийн ах минь таал болготгүй. Гамбайраа. Үнэхээр чи уул нь яг одоо өнг нээхих алдалгүй дуулсан мөртлөө энэ дуундаа орсонгөө дуугаа үндсэндээ тэр гүнчин хурим болж штэ тий. Чи хурим дээр хүмүүст одоо ерөөж жаргалтай гэж одоо нэг жаргалтай байгаа ч аяраасаа харагдахгүй байна. Тэр амьдралд ганцхан тохиодог хуримын тэр уур амьсгал харагдахгүй байна. Угаасаа энэ кино жүжигийн дууны онцлог бол уур амьсгалыг бүрдүүлэх. Тэр киноны уур амьсгалыг бүрдүүлэх гэж кино жүжигэнд зориулж дуу бичдэг шүү дээ. Тэгэхээр тэр уур амьсгал чи амин сүнс нь байхад амин сүнс нь байхгүй зүгээр хэлбэр нь байгаад байна. Энийг чи цааш нь анхаараарай. Тэгээд би хоёрдугаар шатны шалгуурыг бол даваагүй. Яг чи хичээвэл цааш та бас дуусах чамд ирээдүй байна. Сагс дүүрэн сарнай барьцсан болов уу гэж чин салфидик хуулаад хийцэн байсан байлээ л дээ. Энэ ямар очиртай вэ? Энэ одоо хормын дуутайгаа холбогдуулаад одоо хийсэн одоо жоохон шоу мэй юм да. Би жижиг
ашигтайч, бэлчээр томтой оролцож байгаа. Боёо хэлдэг шүү дээ. Анхурнууд ашигтай гэдэг шиг оролцож байгаа юм тест. Бүгд нэр алгач шүү. Цонц ч 5 дугаартай. Сүрэн жимд авч гал. За даваа сэрэн баяртай. За аллаад гэх. Сарын бороо нөлмс шүү Зөөлөн сэлхний илбээ үнсэлчи Сүлчин хонхны дүү зүрхэнд минь цангнах шиг Би чамд хайртай гэж чамдаа биш ивэнсэ Хагидыг им зэгхээ зүрхний нэнда зэцгэн Ганцхан чамдаа гэж чимин надаа билгэсэн Хонхны дүүтэй яруухан тэрл хаури Дурлаас шиг гигэн өдрүүд баяртай Чамтим үлээ Миний сэтгэл ши Мартуч чадамгүй Зургаан сар мин баяртай Баярлаа Дуу ер нь мэдэрч дуулах, дуунда орж дуулах чадвар бол сайн Ер нь чи эхний шатандаач дажгүй сайхан дуулдсан Дооч гэсэн би чамайг эргэлцэхгүй байна. Сайн бэлт хэрэгтэй шүү. 3 дугаар шатч бол тоглоом биш тийм ээ. Илүү өрсөлдөөн одоо хурцтан одоо босго өндөрсөн. Тэгээд 3 дугаар шатнд нь тэнцвүүлээ. Баярлалаа. За 3 дугаар шатнд ямар дуучид чамтай хамт орж байгаа гэдгийг нэг анзаараарай за. За амжилт. Баярлалаа. Сайн бэлтгэхгүй болохгүй нь шүү дээ тий. Саяны дууг сонсоход бол ерөнхийдөө өлөхөө аваа ичиж шүү дээ тийм биз дээ. Яг гоо ганах тий. Зүгээр чамд бол ангалтай багч байгаа карманы дуу шүү дээ. Одоо жоохон кармага дээшлүүлж энэ хавьс дуу авахгүй бол заяа. За за нүд бол яг вэ яг нүд хүн нүдээр дуулдгүй шүү сэтгэлээрээ хоолоогоороо тийм шүү дээ. Хоёул бол бид хоёр инехэд бол хоёул алга болчихж байгаа байхгүй юу. Сэтгэл байхад хоолоо байхад болно заяа амжилт хүсье. За баярлалаа. Өшөө гоё дуу сонгоё шүү өшөө. Үчтэй. За тэнцчлээ баяр үргэ. За баярлалаа. За гахтай. Сайхан байна уу мэдрэмж? Маш сайхан байна. Тэгээд тэнцэн гэдэг шүүхчтэй дүгнэлтийг сонсоод маш сайхан байла. Аа. За одоо ингээд 6 дугаар сард баяртай гэж ингээд жүжигэн дуу, хингийн дуу байгаа шүү дээ тий. Тэгэл ер нь манай энэ зэрэгт байгаа үзэгчдөр нь яаж хүлээж авсан чамаг? Маш сайхан хүлээж авсан. Алуун дулаанаар тэгээд би ч өөрөө бас хүмүүст аль болох хүрэх талаас нь өөрийнхөө дуу хоолоогоор аль болохын дууг хүмүүст хүрэх талаас нь тулсан. За чи бол хөвсгөл нутгийн хөө тий. Нэгдүгээр сарын шалгаруулалт ингээ гаргангууд хөвсгөл нутгаас өөр нь хүмүүс холбогдож байна уу? Ер нь найз нөхөд ер нь хүмүүс юу гэж ярьж байгаа юм? Аа хөвсгөл нутгаас ямар ч зүг нөгөө миний нөгөө яг дуусан нэвтрүүлгүүд яг хэдэн сарын эдэнд яаж гарах вэ гэдгийг маш их асууж байгаа тий. Манай хамаатны ах ихснэр бас найз нөхдөд асууж байна. За одоо нутаг усныхан за одоо нэг давынхан болов ярьсан. Яг ингээл телевиз үзээд хараа сууж байгаа бах тий. Тий. Тэгээд бас дэмжиж байгаа найз нөхөд гэр бүлийнхэндээ бас баярлж талархж байгаа. Дахин дахин илэрхийлж байна. Нэвтрүүлгийн хамтын зохион байгуулагч Pepsi Brand. Loves music. Oye.